зохиолыг бичсэн Гээ Саран Заяа. Зүрх уйлна. 6 дугаар хэсэг. Гант өмрийг гэртэ орж ирэхэд эхнэр болон охтууд нь байдаггүй. Ширээн дээр байх зурвсыг үзвэл эхнэр нь түнд хаягдсан зурвас байлаа. Чамтай энэ олон жил амьдрахтаа чамайг арайч ийм үлдэл гаргана гэж бодсонгүй. Өөрийн охин шиг хүүхдүүдтэй зугаацж авахтаа хичихгүй байна уу? Даанч дээ. Би чамайг ийм хүн байсанд итгэж чадахгүй байна. Өөрийгөө зүвтгэх гээд чирэггүй. Надад ирсэн бичлэг зурагнуудаас бүх зүйл тодорхой байна лээ. Хоёр охин минь надтай үлдэнэ. Чамд нэлэх жайхан амраг байгаа. Баяртай. Гэсэн зургас байна. Оройн нь буцаад ирнэ гэсэн хүн ирээгүйд намын цол уурлаж, архины халуунд ган төмрийн инхэрнэр лөө зург бичлэгээ илгээжээ. Ийхүү нэг гэр бүл салах дээрэ тулж ган төмөр хөндүүрхэн сэтгэлтэй явна. Номын зулд таата санагдна. Миний дүн яаж байгаа нь вэ? Гэхэд номын зул гимшсэн зүйлгүй харинч эсрэгээр дөнгөж эхлэн шүү дээ. Та надад хэдэн төгрөг өг. Үгүй бол дахиад бичлэг явуулах болно. Гэсээр утсаа салгаж дансаа мессежээр явуулжээ. Энэ удаа ган төмөр түүний хүслээр байхыг хүссэнгүй. Эхнэр охиныхаа араас л явахыг бодов. Эхнэр хүүхдээ эргүүлэн авчрах итгэл түүнд байсан юм. Болоод өнгөрсөн бүхнийг тайлбарлаж, өөрийгөө зөвтгөх гол зангилааж түүнд байлаа. Ном зулыг гэртээ арх үнэртүүлэн орж ирэхэд ээж нь үзээд охиндоо маш ихээр гомдож хэлэхч өгөөлдохгүй харцаараа ширүүхэн загнаж үлээ. Номзулж ээжийнхээ харцнаас дальтчин байхдаа сэтгэлдээ их л гимшил тим байсан. Гагц хүү ээж яагаад охиндоо тийм худал ярьсан юм бол? Ямарч их хүн үр хөвгттэй зөв үлгэр дуурайлал байхыг хүсдэг. Тэр талаасаа охиндоо өөрийнхөө буруу явдлыг үзүүлэхгүй гэсэндэ зовж чаналсан ихэнх хэцүүхэн амьдралыг ургуулан ярьсан. Гэвч энэ нь аав охин хоёрын харилцаанд ийхүү муугар нөлөөлөхийг оюун цэцэг яахан мэдвэлээ. Ану, найзаа үлдсэн хитэн бичлэгээ нөгөө хүүхэн лүү явуулчих. Өнөөх чинь утсаа авахгүй хариу өгөхгүй юм. За ойлголоо. Гэхдээ энэ бичлэгүүд сошиал орчинд цацагдах үедээ. Тэгвэл чамдж бас хэцүүхэн зүйл тохиолдно шүү. Чи эрсдлүүдийг тооцоолж үзсэн үү? Чиний зүс царай тод харагдан штэ. Найз нь бүгдийг бодож толуулсан. Тиймээс миний найз санаа зовох хэрэггүй гэсээр ном зүлийн дараагийн дарилт ган төмрийн эхнэр лүү ирлээ. Ган төмрийн эхнэр мессенжерт ирсэн бичлэгийг үзэхүү байх уу гэсээр нулимстайхан үзв. Хайртай хань жаахан охинтой амралтын газар ад шаргалтаа суугаад үрсэн. Өнөөх охин уух гээд байхад нь хориглон буйд үрсүүд. Энэ бүхнийг хараад юу гэхээ мэдэхгүй гайхширан байхад өнөөх хаягнаас чат ирхэн тэр. Та 50 89 энэ данс руу 1 хэдэн төгрөг хийнэ үү? Үгүй бол үүнээс халуухан бичлэгийг сошиал орчинд дэлгэнэ. Гэгсүрдүүлсэн чат ирлээ. Өг сүрдүүлэгт яхаа мэдхгүй өрөөнд дэргэлдэн байхад хоёр охины цаваа цалгандуу гэрээр дүүрэн хатаж ээжээ аав ирж байна гэсээр хаалга руу гүйлтлээ. Охтын аавыг ирж байна гэх чимээээр эхнэр нэг л онцгой тавьшрах шиг болов. Хайртай хань нь орж ирэхэд нь шууд тэрч аваад цээжин биеийг нь хідэнтэй цохиж муудгүй за чи яаж байгаа юм бэ? Харига уучлаарай. Харин чамд тайлбарлах хэрэгтэй байна. Миний хар буруугаар одоод байна. Чиний бодож байгаа шиг зүйл болоогүй гэсээр өөр тохиолдсон учир бүтүүлэг явдлын талаар эхнэртэй ярихад эхнэр нь итгэж чадан байж үний юм уу?
гэсээр баярлаж догдолсон нулимстайхан харцаар ган төмрөөс лавлан асуув. Үнэн дээ, үнэн. Гагцхан энэ бүхнийг чамаас нууж авсандаа хайрн гэмшиж байна. Цүгээр дээ, миний хайр ийм мундаг штэ. Хамтдаа буруухан ойлголтыг нэг тийш нь болгоё гэсээр эхнэр нь түүнийг тэмрэн авахад ган төмөр уртаа санаашрын тавьширлаа. Ааваасаа үс сонзон авах зоригтой охин нөгөө талаас хариу үйлдэл ирэхгүй бод ихэд ундууцаж бухимдалтайгаар суув. Ээж нь түүнийг анзаарсан бололтой "Миний охин, юу болов?" гэсээр харцаараа түүн рүү ширтэх хэцүү санагдах тул шууд ээжтэй "Ээжээ, би авто олдсон" гэж хэлчихлээ. "Миний охин юу ярина вэ? Тэмээ, би авто олдсон. Аав нь юу гинэ?" гэсээр оюун цэцэг охиноо инхрийлэн үсгэхэд номин зул нулимстайхан "Аав намайг танихгүй байна лээ. Аав нь чамайг танилгүй яах вэ? Таниж байгаа. Үнэн гэж үү? Миний аав намайг таньсан гэж үү?" хэмээ охин нь түүний урд сүгдэн суухад оюун цэцэг одоо л бүх үннийг хэлэх учиртайгаа ойлгож бүгдийг үннээр нь ярьлаа. "Аава, охин нь дандаа очиж амна. Номин зул байдаг хурдараагүй." Сонирхолтой ган төмөр түүнийг анх хараад шууд таньсан. Тийм болоод түүнд хүссэн мөнгөийг нь өгч ирсэн. Номин зулыг гүйсээр ирэхэд ган төмөр элэг бүтэн гэр бүлээрээ жаргалтайхан байсан юм. "Сайн байна уу? Би таныг" гээд чимээгүйхэн зогсох охиноо хараад ган төмөр "Миний охин ороод ирээч дээ. Алив аавда хүрээ тэр" гэснээр аав охин хоёрын уулзалт сэтгэл хөдлөм эхэлсэн юм. "Аава, та намайг хизээнээс мэдсэн юм бэ? Охиноо танихгүй аав хүн байх уу? Анхаарал таньсан. Миний охин аавта хүрээ тэр" гэсээр хоёр гараа дэлхэн охиноо хөтлөө. Аав нь оюун цэцгийг гадагш эмчилгээнд явах бүх зардлыг дааж эрүүл саргуул болгосон юм. Төгсөв.